бол даруу тулхнаа. Баяр тулхан багтын үндрээд гашааны малчин хас гэж хэлнэ. Би бол одоо 60 тулхнаа жугаашлын орны энэ тарыг нь тэгч лаазгийн дөгөө нэг өмсөхтөн дижэж байгаа өнөө. Энэ өдөр баяр тулхан багтын хоолойноо жанжан боочлан хоолойноо дагуулж ирээд халгаа төгөөд чад өргөөрөөр дотор нь оронгоод би оруулах болоо наадын шахаад одоо өгдөөд оруулаа. Надаа батнаг өрөх чиг гарал өгдөө. Чижимгийн ясан бол шив шивроо нь явж гинэ. Бүрийн бодлого бол төв төрөн ади эмтри хийжрүүлж гинэ. Өнгөл манай газар орны нойдууд ой. Одоо манай арт төмрөө дарлаад шоож гойдаад одоо энэ юу болж юм утга. Манай харш ардууд одоо үг байгаад хэлэх газар үгүй. Унном бегат ашиг ажиргу болжээ. Эмөөдөн ал дүм жилүүнваг дамжуулаада. Энийг бовороон дотл мөдлөөд бүлгэн зэн ой. Энийг нэг өөрөөр жиргдэг бол бүхэн намал дүмнээ саруул дадан зэн зэн эмдлийг олоод бүл болжгэнө. Тоо үл албаны андунаар ангарж ой. Баяр төшөө балагсын. Хоолэнэ жанжан боотдан үр ой. Жиргуун дагуулад алгаа түүжин ой. Лиошины өрөөнд орж ирээд тэргээр оронглоо олдсон бол ёо. Гад их одоо. Миний мөрөө өөртөө ажиллаж идэх хүн аа. Олон холбооны нүхтүүд энэ мөдөгийн самтал ирүүн баг тараагаад бол. Тэгээд яа дэлүүлөө би бод урдар жиргуун ирлээ мотороор би ааруулж. Өнгөлөө энэ ноён би даваад хүний тэргэн совлонгоор оронгоо наадыг жоод. Би бод хүний дээр адл хийж гүн. Үндрээдний хуулаануудаа нь авдирч жарж гэнэ шүүж гэнэ. Мимэлдэн айна. Үнэ ямар нойн юм? Би бол үн хөдлөж байгаа юм шиг. Үнэн батыг гэрч байна. Үн халбооны улсуудаа юу нэг тархагдгаа.